дөрөнд өдөр мэдрэг юм. Өнөөдрийн сэдэв бол стероидогенез, өөрөлдөлт, стероид аврын нийлэгчлийн талаар ярих болно. За, стероид гэдэг бол хүмүүс мэддэж байгаа хэрэг тийм. Энэ тосон гаралтай даврууд байгаа. Генез гэдэг нь үүсэлтийн талаар ярих нэ. За, ер нь бол энэ стероид даврууд хаана нийлэгддэг вэ? За, энэ дөрөв гонадууд гэж орж ирж байгаа. Одоо гонад гэдэг маань бол одоо төмсөг өндөвчүүдийг хилээд байгаа. За, дээрэс нь бөөрийн дээд булчин хандар нийлэгддэг ба. А тэгтэл устай экстра гонад буюу тэдгэрээс гадна өөр эртнүүд төрс энэ бэлгийн даврууг нийлүүлж хөвчүүлэх чадвартай байдаг. За, тэр маань юу гэх юм бол төмөдрлийн тохиолцоо буюу тархи маань. Тэгэхээр тархи маань бол яг энэ дөрөв бол одоо маш хэмжээний даврыг нийлүүлж чадвартай гэж үздэг. Гэхдээ тэр нийлүүлжсэн бүх даврагаа зөвхөн өөрөө л ашиглаад тусгачдаг. Одоо бус эртнэр рүү ерөөсөө хуваалцдаг байгаа. Тэгэхээр ер нь бол бидний энэ цусны үзээд байгаа даврын төвшингүүд дээр бол энэ төмөдрлийн тохиолцоон дээр үйлдвэрлэдэг байгаа даврын хэмжээ бол тооцогддог байгаа. За, дээрэс нь элэг өөрөө маш хэмжээний даврууд үйлдвэрлэнэ. За, дээрэс нь өөх мөн давр үйлдвэрлэдэг. Тэгэхээр өөх гэдэг нь маш тийм чухал даврын эртэн болж таардаг. За, тэгээд ер нь бол одоо захын идэрхтнүүд эсвэл ер нь бүгдээрээ тодорхой хэмжээгээр даавар үүлдэрлэх чадвартай гэж үздэг байна. Тэгэд ихэвчлэн тэрэн дээр бол энэ эстроген даавруудын асуудал хэрэгждэг байгаа. За, тэгэхээр нөгөө стероид буюу те тусан даавруудын гол түүхийн нь бол энэ холестерин байна. Тэгэд холестерин маань тодорхой хэмжээний одоо урал явагчны үндсэн дээр бол прегнинолон хэмээх дааврууд хувирдаг. За, энийг бол өвөг эцэг гэж нэрлэдэг. Энэ бэлгийн даврын өвөг эцэг. Тэгэхээр энээс нь одоо маш олон төрлийн одоо даврууд цаашдаа үүсэж явагддаг. За, тэгэхээр бөөрийн дээд булчирхад энэ даавар үүсэх процессыг бол адренокортикотроп гормон гэдэг хэрнээ даавар маань тархинаас ялгараад бөөрийн дээд булчирхад тэр даавар бэлгийн даврыг үүлдвэрлэхийг одоо идэвхжүүлдэг, зохицуулдаг. А, төмсгэнд олон өдөвчөнд тэр бэлгийн даврууд үүсгийг бол лютеназин гормон гэд элгээ зөвцүүлждэг юм тий. Дээрээс нь цамфос зөвцүүлнэ. Тэгэхээр энэ дундах энэ хувирлыг бол юу харьцдаг гэх юм бэ? Цитохром P450 хэмээх бүлгийн оо ферментүүд харьцдаг байна. Тэгэхээр энэ оо холестериник иймэрхүү болж хувирах процессдэр бол энэ цитохром маань их чухал үүрэгтэй байна. За, энэ явцыг ерөөхдөө бол тэгээд дэлгэрэнгүй тайлбарлана. За, нэгдүгээрт ерөнхийдөө одоо бидний тэр цуснд үзээд байгаа одоо холестерин гэл өөх тос үзэлээдэг. Ердөө 20% л ерөнхийдөө тэр шинжилгээ нөлөөлдөг байгаа. Хоол хүнсний юм аа. Одоо бидний өөх тостой хоол идэлээ идэв үү тэр маань ердөө 20% нь л өлөлдөг. А үлдсэн 80% нь бол одоо нөгөө илгэний үүдрэлж байгаа өөрх нь холестерин болдөг. Тэгэхээр энэ холестериныг илэг яагаад үүдрэлт юм бэ? За, нэгдүгээр нь ерөөд бол тэр холестериноос цус үүсэх ёстой гэдэг тийм. Цөсөө үүсэхийн тулд холестерин үүдрэлнэ. За, дээрэс нь уушгины дотор одоо сурфактант их бодис үүдэг. Уушгиг одоо энэ гол доторх одоо өвчлөрчин солилцоо явахад оролцдог гол бодис маань сурфактант их бодис үүдэг байна. За, тэгээ бидний одоо мэдрэлийн тогтолцоо тарих маань тэр яриал өөх тогс үүдэг. За, бидний эсийн мембранууд одоо бүх эс гадар эсийн одоо хамтаа мембрантай. Тэгээд тэрний найрланд нь бол холестерин байждаг. Тэгэхээр шинэ эс үүсэхийн тулд зайлшгүй холестерин хэрэг болгодог. Тэгм учраас шинэ эс үүлдэрлэх тоолонд холестерин илгээл маань их хэрэг үүлдэрлэдэг. За, дээрэс нь одоо стероид даавруу Д витаминс бүгдээрээ холестеринээс үүсдэг байна. Тэр холестерин гэдэг нь одоо бидний хувьд бол хамгийн чухал одоо барилгын түүх хийдэг гэсэн үг. Тэгээд энэгээр маш их ийм олон тооны юм үүлдэрч болдог байна. Хамгийн гол нь энэ холестерин үүлдэрлэх гэдэг нь маш төвөгтэй процесс явждаг. Одоо энэ манд тэгэл энэ ацетил коэнзимаас ахуулаад ингээл цаашаа ямар олон үе шат явж ич эцсийн дүндээ холестерин үүсдэг бол энэ дээр үзүүлсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол ойролцоогоор 30 орчим хувирлууд ерөөдөө явагддаг байна. Аа, гэтэл нэг цусны нэг өөхцний хэмжээ хчлээ холестерин хчлээ гэл статинууд хэмээх одоо юм хэрэглэдэг.
За статинууд гэдэг юмнууд маань бол ерөөхдөө нацтил коэнзим аас мевланат үүсдэг хэсэг дээр нь ингээ хариг үүсгээд цаашаа юм тэг хайстрийн үүсгийг бол бууруулчихдаг байна. Тэг юм учраас ерөөхдөө энэ статинийн бүлгийн мөндөг маш боломжтой ашиглахгүй бол тэг гаж нүлээ аюух байдаг. За жишээлх юм бол тэг одоо нөгөө хайстринаас чинь одоо стероид аврууд үүсдэг, стероид аврууд нь багс чин, Д витамин багс чин, липопротеидүүд гэхэл маш олон юмуд мань л буур явчдаг. Тэгэхээр статиныг бол одоо маш боломжтой ашиглах хэрэгтэй. Тэгэхээр энэ статин ашиглах заалтгүй ер нь маш ховор болдог. Маш тийм одоо манайх шиг тийм одоо холестерин өглөө хүм болгонд дараа статин хэрэглэн тийм заалт ерөөсөө биш. Нэлийн том заалттайгаар энэ нэг хэрэглэн ер нь бараг амьд саврах зорилгоор тэгэхээр дээрэс нь одоо энэ гаж нөлөө үүнд нь бас тооцоолж тэрний эсрэг тодорхой хэмжээний эмчилгээ ерөнхийдөө явуучих гэдэг. Тийм одоо Монголд одоо энэ мертинилаторис гэх мэт иймэрхүү статинууд ер нь байждаг. За тэгэхээр нөгөө түрүүч яриадсан ацетил коэнзим А гэмих гол үндсэн бодисоос нөгөө холестерин маань үүсээд тэгэд ирэхэд бол цааштай энэс юу үүсч болдго юм бэ гэдэг ингээд нэг үзүүлсэн байна л та тийм 7 дигидро холестерол хэмээх бодисоос явсаар гоо Д витамин үүсэх нь байна. За энэ доош явсаар гоо нөгөө цус үүсч юм. За энэ болохоор ч юм уу нөгөө дааврын нэлэгчлэлт юм чинь тийм альдистрон, кортизол, тестостерон, эстрадиол гэл энэ бүх процессүүд маань нөгөө холестериноос буюу өөх тосны хувирлууд маань эцйн дүндээ юм олон тооны бодис болж хуваарилдаг байна. Тэгэхээр энэ хувирлыг дээр бол дандаа энэ ферментүүд хувирлыг хариуцч яадаг. Тэгэд энэ маань болохоор ч юм уу цитохром хэмээх ферментүүд байгаа. Тэгэхээр энэ цитохром маань ерөөд бол та бинусийн одоо тестэс юу бэлгийн даврууд үүсгэхэд маш чухал үүрэгтэй юм фермент бодисууд байгаа. Тэгм учраас ерөөд бидүнсийн хувьд бол хэрүү холестерин багцчлал юм бол бэлгийн даврууд багснаа л гэсэн үг. Одоо эрэгтэй хүн дээр тестостерон багасаал, эмэгтэй хүн дээр нөгөө эстроген багасаал тэр бүх асуудал маань нөгөө холестерин байхгүй үед бол асуудал үүснэ. За тэгэхээр одоо энэ цитохром хэмээх бодис маань бол хүний биед маш олон үр гүйцэтгэдэг. За дааврын зохицуулт, за өөх тасны зохицуулт, за тэгээ антиоксидант гэхэл маш олон төрлийн одоо ерөөхдөө бол нөгөө антибиотикуудын үйлчлэл гэжсэн ерөөхдөө бол энэ цитохром P450-тэй холбоотой байдаг. Тэгэд ерөөхдөө бол одоо энэ сайн яриадсан цитохром маань гол цүмэнд нь бол юу гэдэг вэ гэхээр бол ферм буюу төмөр явждаг. Гемийн төмөр агуулгачдаг, гем агуулгадаг. За гемийн төмөр гэдэг маань юу вэ гэхээр бол бидний цусны улаан ас маань энэ явж байна. Цусны улаан ас дотор гемоглобин хэмээх одоо төмөр агуулсан уург явждаг. Тэгэхээр энэ дотор бол төмөр явждаг. Тэгэхээр энэ төмөр маань нөгөө хүчин төрөгчийг нэгтгдэг баа. Тэгэхээр энэ дотор гол цөм нь бол гем хэмээх төмөр явж байгаа. Англи нөгөө цитохромын бас цөм нь гем хэмээх төмөр явждаг. Тэгм учраас төмрийн тулхталтай байх юм бол нөгөө холестеринаас бэлгийн даавар үүсэх процесс төр бол асуудал гараад идэг. Тийм учраас биднес одоо тестостероны тутагтай ерөөд бол энэ бэлгийн дааврыг үүсэх асуудалтай байгаа хүмүүс төр толгоон дараалан дандаа төмрийн шалгаа явуулдаг. Тэр маань болохоор ч маш чухал байгаа гэдэг. За тэгээд ер нь бол одоо тус багт гэхээр л зөвхөн одоо эмэгтэй хүмүүс дээр тохиолддог асуудал бас биш л те одоо эрэгтэй хүн дээр ч гэсэн мөл ерөнхийдөө тус багтын асуудал тохиолддог. За хамгийн гол нь одоо энэ маань ил одоо тус багт юм уу эсвэл далд тус багт юм уу те ерөнхийдөө бол дөнгөж одоо тус багтын анхны түвшин дээр те прелатент буюу одоо бүр ямар ч шинж тэмдэг байхгүй дөнгөж эхлэх үе дээр нь л яад гэхээр бол нөгөө тусанд ферритин буураад идэг байна. Тэгэхээр ном журмаар бол ер нь бол энэ тус багалтын уншлагынтай бол тээ ферритин гэдэг бол зайлшгүй үзчих хэвээр. За тэгэхээр дараа нь энэ төмөр төвтлийн тус багалт маань үржлээд байх юм бол цусны дах одоо сивингийн төмөр нь буурна. За тэгэхээр яванда цусны дах гемоглобин буураад байдаг. Амаах юуны тухайн төрөлгүй шууд гемоглобин үүсдэг. Тэгэл гемоглобины харангуйлаа өө ин чинь нормал байна. Та тус багалтгүй хийм байна гэдэг. А гэтэл бол инфертин сэглэжжих хэрэгтэй байдаг. Тэгм учраас ерөөхдөө бид нс одоо нэг ирчүүдтэй баг толгой дараалан инфертин үүсчихэдэг.
Тэгээ ерхэд бол энэ фертин буурсан, фертин дээр асуудал гарсан байх юм бол энэ ман цааштай одоо нэг бэлгийн даврууд тестостерон үүсгэд сатаа болдгоо гэсэн үгнээс толгой дарааллан шалгадаг байгаа. Тэр бол тестостероныг бас дангаар нь бол ерхэд бол шалгаад бол бас нэг тийм учир дутагдалтай байдаг. Тэгээд тестостероныг заавчгүй бол нөгөө саний хилэтсэн төмөртэй фертинтэй шалгаж явах дээр тийм аа. За ерхэдөө тэгээд энэ төмрийн солилцооны асуудалтай хүмүүс төр бол энэ тестостерон яагаад унаадаг юм бэ? Тэгэхээр төмрийн солилцоон дээр хорч юм уу нэг юм хөө нэг гол нь ойлгох хэрэгтэй байдаг юм. Аа төмөр гэдэг нь манлыг маш идэвхтэй шимэгждэг гол хэсэг бол энэ дуодын юм буюу одоо 12 нуглаа гэсэн. Ягтээ энд голчлон тэр нөгөө төмрийн идэвхтэй шимэгдэл явуулдаг. За гэтэл ерхэл бол биднес нөгөө ирчүүд маань одоо махнаас төмөр авах хэрэгтэй. Гэтэл тэр маань сайн зажиллаагүй улмаас эндээ сайн задрал явуулдаг. Тэгчээд ерхэл бол цааш явахд бол энэ хүү орондоо тэр нөгөө төмрөө өгч явуулгүй цааш явчихдаг. За тэгээд дээрэс нь бас юу яадаг? Цусан дахь одоо фертин хичлээ гэсэн асуудал гарч ирдэг. Тэгээд тэр фертин хичлээ гэдэг асуудал дээр нь бол төмрийн илүүдэлтэй байна гэж хүмүүс ерхэд бол нөгөө бас ойлгоод байдаг. Тэр маань бол ерхэд бол төмрийн илүүдэл бол ер нь бол биш юм байгаа. Энэ дээр бол ерхэд ямар асуудал үүсэж байгаа юм бэ? За энэ дээр зурган дээр нөгөө фертин маань энэ үүж чинь. Тэгэхээр ч юм уу энэ сүм заагаадаг хэсэг бол энэ гизний хана. Өөрөлд ходоод нь бол төмөр бол шингэхгүй, ходоод нь зөвхөн задралын процесс явагдаад цаашаа гизэнд очиод энэ төмөр маань ергэл бол шимэгдэх ёстой. За тэгээд энэ орж ирсэн хоолоор орж ирсэн төмөр маань гизний ис рүү шимэгдээ. Тэгэхээр эндээсээ цаашаа цусны урсгал руу ордог байх нэ. Тэгэхээр энэ ис дотор байгаа төмрийн одоо нөөц хэлбэр маань бол хадгадагч байгаа хэлбэр маань бол инфертин юм. За тэгэд жишээлүүд энэ дэр бол энэ 12 нуулаа эзний одоо шархлаа үзүүлсэн байгаа тийм. За өөр хэлбэл энэ ис маань үхчихнэ гэсэн үг. Тэгээ энэ ис маань үхэх юм бол энэ дотор үйсэн төмөр маань гадагшлаа гараад ирнэ. Фертин маань гадагшлаа гараад ирнэ. Өөр хэлбэл энэ хоол босруулах замын их хэмжээний үрсэл хавтар зэргийн улмаас асар олон исүүд үхээд тэгээд энэ дотор үйсэн төмөр маань цус руу ороод эхэлдэг. Тэгэхээр энэ дээр ямар асуудал үүсэх вэ? За тэгэхээр энэ үед нь болохоор ч юм бол одоо нэг юучдгийг одоо гипсидийн хэмэх бодис ер нь хэрэг гарч иж ерхэл бол төмрийн солилцоон дээр хориг үүсгэждэг. Тэгэхээр ерхэл бол одоо бусад одоо идэрхтнүүд маань төмөр ашиглах боломжгүй болоод ирдэг. Өөрөөр хэлбэл одоо цусны шинжилгээндэр фертин аягүй өндөр гарцсан. Өөрөөр хэлбэл нөгөө аягүй их одоо төмөртэй юм шиг харагддаг. Төмрийн нөөц нь байгаа юм шиг. Аа гэтэл яг энэ дэр бол нөгөө ис дотроо бол төмөр нь байхгүй бүгд асгарсан байгаа гэсэн үг. За тэр нөгөө жинхэнэ ашиглагдах болцоотой төмөр нь байхгүй учраас нөгөө эсүүд манд төмрийн дутагдалд орчдөг. Өөрөөр хэлбэл чихрийн шижинтэй их төстэй процесс гэсэн үг. Өөрөөр хэлбэл чихрийн шижинтэй хүмүүсийн цусны дотор нь хэмжээний сахар багддаг. Аа гэтэл тэр нь ис рүү ороогүй ис дотор сахарын үсгэлэн үүсэтдэг. А энэ процесс муу адил тийм цусны дотор хэмжээний фертин байдаг. А гэтэл яг ис дотроо бол нөгөө төмрийн үсгэлийн хөвгтөддөг. Тэгэхээр нөгөө төмөр байх болохоор нөгөө стероид даавар үүсэх процесс нь маань дүүхтэй болгодог ба. За тийм учраас ерөөхдөө бол одоо энэ төмрийн солилцоог нь ойлгохын тулд зайлшгүй фертин B12 ерөөдөө үдчих хэрэгтэй байдаг. Тэгэхэд энэ фертин B12 дээр асуудалтай байх юм бол тодорхой хэмжээний эмчилгээ хийж буцаад энэ стероид даавруудыг үүсэх процессыг одоо залруулж засдаг байна. Аа, ерхэд бол тэгэхэд нөгөө харж байгаах энэ дөрөл орчин бол зөвхөн одоо ингээд нэг систем үүсгэдэг байх юм шүү дээ. Одоо ерхэд бол ямар шинжилгээг одоо эрт хүмүүс өгчих хэвээр байх гэдэг нь нийт уург. За тэгээ глюкозын гемоглобин буюу 3 сарын дунд чинь тэгээ нөгөө фертин, гомоцистин, омега-3 индекс, B12, D витамин, бомболчрахан давар гэл энэ олон юмдыг ерөөд бол шалгаж ийж тухайн хүн дээр одоо стероид даврууд хэрхэн нийлэгдэж байна гэдэг дээр нэг тодорхой тийм дүр зураг авч ирдэг. За тэгэхээр түрүүчийн яриадсан нөгөө фертиний асуудал маань юм явж байна.
За тэр энтроцит гэдэг нь гизний эсүүд. За гизний эсүүд маань эрүүл байгаа үед нөгөө юу ах юм бэ? Цусангийн сивингийн төмөрний химийн тэг мөн ферритиний хэмжээ хийм байна. За энэ нөгөө ферритин маань бас макрофаг химийн бас тархлааны эс дотор явждаг. Хэрүү нөгөө цусны одоо юу маань тэнд үржил явуулжлаа. Одоо гизний дотор тэ инфлэмешн бол үржил явуулжлаа. Тэнгүүт л лав плазма ерөн буюу цусангийн сивингийн төмөр нь буугараад ирээд тэг дээрэс нь ферритин ихсэддэг байгаа. Тэр одоо энэ фертин икснэ гэдэг маань бол одоо хэмжээний мах идчихээд төмрийн илүүдэлд ороод зэвэрээд байгаа юм ерөөс юм биш юм. Энэ бол үрсэлийн маркер юм аа. Үрсэл явагч байгаа гэлтгээд байгаа үрс хурц үрсэлийн маркер гэж яддаг. Жишээлбэл энэ дэр энэ зурган дээр бол одоо тийм нянгийн халдварын улмаас хэрхэн одоо фертин иксэд тэг яванда тус багталтанд орулт юм бэ? Одоо anemia of chronic disease гэж үүдэг хөрөлбөл одоо архаг өвчний улмаас цус багалт үүсдэг энэ механизмыг бол энэ дээр тайлбарлсан байна. За тэгэхээр одоо саний ерөнхийд бол одоо үндсэн одоо зарчмуудыг бол тайлбарчлаа. Тэгээд энэ биллийн даврууд маань л бөөрийн дээд булчирхад тэр бас үйлдрэлдэг байгаа. Ер нь одоо тестостероны ойролцоогоор 5% нь одоо үйлдрэлж байгаа. Тэрнээс гадна энэ дээр бас дега мэт юм өөр бас одоо биллийн даврууд бас үйлдрэлдэг. За нөгөө холестерин бас одоо юунууд маань те минерал кортикоид, глюкокортикоид, тэгээд бэлгийн давууд гэж энэ гурван төрлийн давуудыг л бөөрийн дээд булчирхаг нь үйлдвэрлэдэг тийм чухал хэрэгтэн байх нэ. Тэгэхэд эдгээр нь маань ингээд хоорондоо ингээд уялдаатай яваад байгааг ерөөдөө харж байгаа бох. За жишээлх юм бол энэ жишээ аваарч. За кортизол гэдэг нь бол энэ стресс давар. Өөрөөр хэлбэл бид нас ямар нэгэн стресс юм бодо процесс үүслэе гэж үзээд. За жишээл бид нас нэг нохоо дарилаа гэж үзээд. Тэгэх юм бол ерөөд бол энэ кортизол давар маань ихсэж биднүсийг ерөөд хамгаалах хэрэгтэй. Энийг ерөөд уус нэг дархлааны их чухал давар гэж үзэж байдаг. Тэр бол биднүс ингээд нэг ханин төрлөө. Тэгэх юм бол кортизол ихсэж биднүсийн дархлааг идэвчүүлж явах хэрэгтэй. Тэгэд нөгөө сая энэ коронавирусын үеэр чинь С витамин уугаад идэх маань ерөөд бол энэнд зориулж уугаад байгаа гэсэн үг. Бүрний дээд зорчихын зориулж С витамин уугаад идэг. За нөгөө холестерол маань ингээд хувирад хувирад явсаар байгаад кортизол болоо авирчдаг. Эсвэл нөгөө прегнинолон гэдэг бодис маань ийшээ явсаар аваад тестостерон болоод авирдаг. Хэрүү нөгөө хүн дээр маань бол тээ стрессийн процесс явагдлаа. Тэгэх юм бол энэ прегнинолон маань тестостерон болохын оронд кортизол болж хувираад байна гэсэн үг. Өөрөлд тестостерон бэлгийн даваруудаа бага үлдэрлээд кортизолоо ахихан үлдэрдэг байна гэсэн үг. Тэгм учраас одоо тестостерон даавар ихсэх зорилготой хүмүүс нар энэ стресс бууруулахгүй бол болж өгдөг. Тэгвэл нөгөө ихэх энэ бодис маань тэг прегнинолонос тестостерон үүсчихгүй кортизол үүсэж сардггүй байгаа. За ер нь бол тэг энийг бол энэ стероид даврын нэг юм цогц шүлгий байдаг. Ер нь бол тэрүүгээр энэ кортизолынхаа одоо хувирлыг ер нь шалгаж явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ кортизол маань хувирч нөө хувирахгүй байна уу тогтоогоод. За хэтрхийг хувирээд хэм бол одоо тестостерон үүсгэхэд асуудалтай үүснэ гэдэг нь бүх зургуу маань ерхэд бол энэ нарийнсан шилгээр бол гарч ирдэг байна. За нөгөө яг эс дотор ерхэд бол одоо энэ процесс яаж явагддгийг үзүүлж байна. Нөгөө холестерол бас маань одоо гаднаас ирсэн холестероч үйлзүүлэн эсвэл өөрийнх нь эс дотор нь одоо хадгалж исэн холестероч үйлзүүлэн тэр маань бол одоо эсийн дотор байдаг митохондр хэмээх маш чухал эрхтэнээр очиод тэгээ тэр маань нөгөө хувирал явагдаад прегнинолон үүснэ. Тэгээд эндотелийн ретикулум хэмээх юм тусгай эргэтэн байж тэгээд ишийн. Тэгээд тэндэр очиод бас тодорхой хэмжээний хувирал явагдаад гэдэг нөгөө төрүүчийн цитохром P450 маань энэ дээр ингээл оролцоол үүсгэл байгаа гэсэн үг. За энэ нөгөө юм маань одоо энэ гарч ирчихэн тэ одоо энэ тархинаас ирдэг нөгөө LHFSH хэмээх одоо энэ дааврууд маань ирээд төмсгөнд тушаалд нэ. За одоо нөгөө юугаа үйлдвэрлэе? Тестостерон үйлдвэрлэгээд. За тэгэнгүүт л одоо цуснаас ирсэн холестерин ч юм уу эсвэл өөрөх нь одоо липидроплис хэмээх энэ өөхн туслуудасаа одоо чөлөөд холестероносоо митохондр маань өөрөө тэр нэг аваад хувиргаж эхэлнэ. Тэгээд ерөөд бол прогестерон үсээд тэрнээсээ ингээд хувирлууд явсаар эцйн дүндээ нөгөө бидний хүсээд идэг одоо тестостерон даавар маань үүснэ л гэсэн үг. Тэгэхээр бидний хувьд бол энэ
Тэгээ эс дотор бол ийм маш нарийн процесс ерөөхдөө явж байдаг. Тэгэхээр энэ нарийн процессд биднес ерөөхдөө хажуунаас нь саад болохгүй байх хамгийн гол үүргүй гаддаг юм. За тэгээд энэ зураг дээр болохоор л нөгөө төмсг, төмсгийг томруулла. Тэнгүүтлийн дотор ч нь сертолийн болон лидигийн эсүүд байгаа. Нөгөө сертолийн эсүүд маань ер бүлийн эс үлдэрдэг. А лидигийн эсүүд маань бол нөгөө даавар үлдэрдэг. Эс маань энэ үүж. За тэгэхэд нөгөө эс юм дотор маань энэ нөгөө төрөвч яриадсан митохондр хэмээх маш чухал эрхтэн маань энэ явж байна. За тэгэхэд энэ митохондр дотор яаж холестерол маань хувирсараад стронг үүсгийг үүсгэж байгаа. Тэгэхэд за тэгэхэд энэ нөгөө тестостерон маань цааштай хэрэглэвэл одоо хоёр дааруулж хувирах хэрэгтэй. За нэг нь болохоор ч юм бол одоо жигидрод тестостерон нөгөөх нь эстроген гэдэг. Ерөнхийдөө бол энэ эстрогений талаар нэлээд тусгаарлан бас нэг лекц оруулах хэрэгтэй байгаад байгаа. Яагаад вэ гэхээр бол энэ эстрогений болохоор ч зөвхөн эмэгтэй хүнд байдаг. Эрэгтэй хүнд бол зөвхөн тестостерон байдаг гэж хэрэглэж болж байгаа. Ташаа ойлгоод өгдөг. Эрэгтэй эмэгтэй хүн хоёуланд нь тестостерон ч байгаа, хоёуланд нь эстроген ч байгаа. Тэгэхээр эрэгтэй хүнд бол ерөөсөө энэ эстроген даавар бол маш чухал үүрэгтэй байдаг. За одоо энэ дэр нэг товчхон үзэх юм бол одоо нэг эр бүлийн эс үүсэх процесс энэ дэр явж байгаа л та. Одоо нэг сертолийн эс дотор эр бүлийн эс маань ингээд хувираад эцйн үдэ жинхэнэ одоо сүүл мүүлтэй жинхэнэ эс болж хувирах хэрэгтэй. Тэгээд тэр процессд нь нөгөө төрөвч яриадсан тестостерон болон эстрадиол маань хэрхэн яаж үйлчлэх юм бэ гэдгийг гаргаад ирсэн байна. Тэгээд сонирхолтой нь ерөнхийдөө бол эстроген хэмээх даавар маань бол одоо эрэгтэй хүний цуснд бол нэг хэмжээгээр байдгүй. Ерөнхийдөө бол энэ эстроген маань ихэвчлэн нөгөө эдийн даавар гэж явж байдаг. Өөрөлд тестостерон маань ингээд цусаараа хэрэглэдэг явж байдаг. Тэгээд яг хэрэгцээт эрэгтэн дээр очлоо. Нөгөө эрэгтэн маань тэр тестостероныг хувиргаад өөр эстроген үүсгэждэг. Тэр эстрогенийг өөрөө ашиглаад идэг гэж үздэг юм. Тэгээд энэ дэр болох ч юм бол одоо нөгөө эстроген маань хувираад одоо эр бүлийн эс үүсгэхэд ингээд оролцож байгаа юм чухал даавар. А гэхдээ ерөнхийдөө бол энэ эс дотор байгаа дааврын төвшинг бол ерөнхийдөө биднес бол тодорхойлж чадахгүй. Ерөнхийдөө бол одоо энд нөгөө тестостерон маань эстроген болж ихийг хувирч чадчихлаа юм бол тэнд нөгөө цаанаас эртнүүд маань одоо үүргийг сайн гүйцэтгэж чинь гэж үзчихдэг юм. За тэгэхээр нөгөө энэ маань одоо бас митохондрийн одоо дисфункц гэл митохондрийн өвчтнүүд гэл сүүлийн үед одоо митохондрийн одоо судалгаанууд ихээ үздэг болсон. Тэгээ митохондрийн эрүүлж үжиж ширхэд бол биднийсийн хүний биенд яадаг маш олон өвчнүүдийг эмчилж болно гэж үзэж байгаа. Тэгэхээр манай эмнэлгийн үүд чигсэн ерхэд бол энэ митохондрийн чиглэлийн эмчилгээ рүү ерхэд бол нэлийн их гүнзгийрч орж байгаа. Тодорхой хэмжээний сургалтанд нь суудсан явж байгаа. Тэгэхээр энэ эс маань энэ байж байна. Тэгээ эсмийн бөөм нь явж байна. За тэгэхээр энэ арзаасан сарцаасан зүйлүүд маань одоо биднийсийн митохондр байгаа маа. Тэгэхээр ерхэд бол энэ митохондр гэдэг эрхт маань өөрөө эрүүл үжиж нөгөө холестеринос, прогестерон хэмээх хамгийн чухал процесс тэнд явагдана гэсэн үг. Тэгэхээр энэ маань эрүүл биш л байх юм бол одоо бэлгийн даавар үүсэх процесс асуулт үүсдэг. За тэгэхээр бол митохондр гэдэг эрхт маань бол бэлгийн даавар үүлдрэхээс гадна ерөнхийдөө бол эсийн амьсгалд оролцдог. Өөрөлд биднес ингээд амьсгалаад энэ хүчил төрөгч аваад байна. Ер нь биднес тэр хүчил төрөгчийг ер нь бол авч яах гэж байгаа. Хамгийн гол нь л энэ митохондрт л өгөх гээд байгаа. Энэ биднийсийн амьсгалсан хүч төрч маань митохондр дээр очоод тэндээс энерги үүсгэж идэг. Одоо энэ маань болохоор ч юм бол одоо нэг сүмэр бензин гэсэн үг тийм. Тэгэхээр энэ үүдэрсэн энэ АТФ-эр нь одоо бүх эдисүүд маань одоо ингээд ажиллаж идэг, энерги болгон ашиглаж идэг. За тэгэхэд ерөнхийдөө бол одоо эндээс ерөнхийдөө бол нөгөө биднийсийн буцаагаад гаргаад байгаа одоо нүүрс хүчлийн юм байна. Эндээс үүсэж гараад идэг байна. Тэгэхээр ерөнхийд бол одоо энэ хүчил төрөгч болон нүүрс хүчлийн энэ солилцоо зөв явагдчихийж одоо митохондр маань өөрөө эрүүл үйлчдэг, хөвөлжчдэг. За нөгөө одоо бас одоо нөгөө нүүрсний биш нөгөө глюкозын солилцоо бас энэ дээр явагддаг. За тэгэхээр ерөнхийд бол бас хэзэн нэгэн цагт митохондрийн талаар бас тусгайлан одоо бас видео хий гэж бодож байгаа. Тэгэд ерөнхийдөө бол энэ саний тэр одоо митохондр дотор
стероид дааврууд үүсэх процесс бол асар их хэмжээний одоо хүчил төрч ашиглагдах хэрэгтэй болоод байгаа. Өөрөлд энэ маш том химийн лаборатори ажиллаад байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр химийн лаборатори маань асар хэмжээний уруулж ашигладаг. Тэгээд тэр маань бол хүчил төрч байдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол асар хэмжээний хүчил төрчийн үндсэн дээр тэн эсэлдэх урлууд явуулдаг. Одоо гидроксилирон гэж орсон хэлээд байгаа. Өөрөлдөл ус төрөгч хүчил төрчийн одоо нийтлүүдийг үүсгэх тэр процесс явуулж байгаа нөө эсэлдүүлэх процесс явуулдаг. За тэгэхээр энэ цихрон P450 төрлийн одоо ферментүүд бол ер нь бол тэрэн дээр оролцдог. Тэгэхээр тэр нь асар хэмжээний одоо тийм эсэлдэх процесс ер нь явуулдаг байнамаа. За тэгэхээр энэ стероидогенез буюу одоо тестостерон даавар тэг бэлгийн даавар үүсэх процесс төр юу их санаа болдог гэхээр бол гипоксин буюу хүчин төрчийн дутагдал. Тэр энэ одоо манд дээр имжлэгэнд явж байгаа одоо энэ тестостерон даавар дутагдал хүмүүс бидний бүгд дээр нь л ер нь өдөрт 3-4 км гадаа агаар талах гэсэн шаардлагатай байдаг. Ялангуяа өглөөний агаар төр. Ойролцоо хүмүүс мань агаар сайн амьсгалах юм бол ер нь хүчин төрчийн дутагдлаа мэдээж багасгах нь. Тэгэхээр нөгөө тестостерон даавар үүсэх процессд нь хамаагүй нэмэр болоод байдаг. За дээрэс нь одоо бидний одоо амьсгалсан хүчил төрч маань цуснанд байгаа цусны улаан сийн төмөртөө нэгдэж цаашаа тэмүрлэгдэн. А тийм учраас одоо тэр хүмүүс маань бүгдэрэг юуны асуудалгүй байх хэвээр одоо төмөр дутагдлын асуудалгүй байх хэвээр байдаг. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо оксидатив стресс гэдэг одоо оксидатив стресс эсийн түвшний одоо үйл ажиллагааны доголдол гэж одоо хэлэх юм да иймэрхүү асуудал хэрэг бол бас байх эсгүй байгаамаа. Эсийн гимтлийг бас хэлэхэд байгаа юм да. Одоо эсийн үхлийн гол шалтгаан бол энэ оксидатив стресс гэж үздэг. Өөрөвлөбөл эс үхэхтэй оксидатив стрессийн улмаас үхтгэ гэдэг. За тэгэхээр харамсалтай нь одоо хүчил төрчийн дутагдлаас ороод идэг том шалтгаан маань одоо биднийсээ мэдэх одоо судасны хатуурл маань. Өөрөлд энэ судасны хатуурл үүсгэдэг гол шалтгаанууд нэг маань нөгөө тамхи багддаг. Тамхитдад судасаа нарийсгаад бүлээн амждаг. А эсвэл нөгөө судасны хатуурл маань нөгөө холестерин ихснээс болоод ингээд судас битүрчдэг гэж манайхан ойлгодог. Ергэд бол тийм биш. Ергэд энэ холестеринээс болоогүй. Энэ ихлээд судасны үрсэл явагчаа. Тэгэхээр судасны үрсэл явсан дээр нь холестерин очи суугаад идэг. А тэгэд ерөөд бол та холестерин ихслэе гэхээр нөгөө тестостерон даавар ерөөд голцсон үнц мэдэг. Яагаад вэ гэхээр бол нөгөө холестерин маань тестостерон эстроген гэмтийн дааврад болж хувирах хэрэгтэй. А гэтэл ерөөд бол тэр нөгөө үүдрэл явагдахгүй учраас тэнд холестерин хэмжээгэр ингээд хувирлаг үүдчээд байдаг. Тэгээд ерөөд бол хэмжээний холестерин одоо цусны шилгэн дээр харагддаг. Ер нь бол ингээд тестостерон буурахаар эсэргээр сахар болон холестерин хоёр ихсэддэг. Ялангуяа бага нэвтрэлтэй холестерин ихсэддэг. Яг үү гэхээр бол нөгөө бага нэвтрэлтэй холестерин гэдэг манахны муу холестерин гэж нэрлэдэг. Гэтэл тэр чинь жинхэнэ нөгөө тестостерон болж хувирах ёстой гол түүх хит маань. Тэгээ нэг л үйлдэл явагдаж тестостерон болж хувирахгүй гачаас тэндээ ингээ ашиглагдаг бүүнэр оорддаг. Тэгээ тэрнийг харангуутлаа эмийн өвчөр бууруулна гэж надаа зөриддөг. Ер нь бол тэр маань тодорхой юм буруу байгаа гэдэг. Зүгээр л нөгөө үйлдвэрлэх ёстой дааврууд нь үйлдвэрлэх юм бол тэр өөрө буурах ёстой гэдэг. За тэгээд нөгөө хамгийн гол нь ерхэд бол энэ суцны ханны улмаас болоос одоо суцны хатурал үүсдэг суцны ханны үрслэлийн улмаас тэгээд тэрний суцны ханны үрслэл үүсгэдэг гол нөхөр маань ивчлэн ерхэд бол сахар байгаа гэдэг. За дээрэс нь одоо нөгөө хүчин төрөвч маань орж ирээд тэгээд эсэргээр одоо нөгөө юу нүүрслийн хэжиг солилцчих хэвээр байдаг. А гэтэл ерхэд бол одоо тэрний тусгаалсан асуудал үүсчихдэг. Ерхэд бол одоо зайншгүй эс дотор нүүрс хүчлийн хий байжж буцааж хүчин төрөвчөөр солигддог байгаа. А хэрүү нөгөө эс дотор нүүрс хүчлийн хий байхгүй бол тэр солилцоо явагддаг. Тэгм учраас ерхэд бол нүүрс хүчлийн хий маш их чухал үүрэгтэй. Тэр зайншгүй үүсэх хэвээр байдаг. Тэжээ солилцоо явагддаг. Тэгэхээр нүүрс хүчлийн хий болон одоо хүч төрөгчийн солилцооны алдагдлын улмаас ерөнхийдөө бол бас нэг юм асуудал үүсдэг. За тийм учраас одоо нөгөө стероидогенез буюу одоо бэлгийн даавар
нийлгэж өгөх процессор ер нь хамгийн чухал зүйл мөн дэрхэл нөгөө гипокси буюу хүчлөрчийн солилцооны алдагдал байна уу. За дэрэс нь төмрийн дутагдал бөгөөд төмрийн солилцооны алдагдал байна уу гэдгийг зайлшгүй шалах хэрэгтэй. Тэгэд ер нь бол тэрний шалахын тулд одоо цусны ерөнхий шинжилгээ гемоглобин гэдэг үгсээс гадна дэрэс нь цусны сивин гин төмөр, за дэрэс нь фертин, тэгээ болж өгвөл трансферин, B12, фолийн хүчил, өөрөл нөгөө цус үлдрэл процессор төр оролцдог бүхэл төр даавар болон витаминүүдийн зайлшгүй үүсчих хэвээр. За дэрэс нь одоо энэ цусны одоо эсэргүүцлийг өгсөн нь бол шалгаж явах хэвээр. За тэгээд хэрүү ерөөхдөө бол одоо тийм одоо энэ төрөжихийг үл эсрэгээр нь ярьсан байна л да. А хэрүү стероид даавар үүсэх процесс маш сайн явагдаж байна гэж үзэх юм бол тэр эс маань өөрөө хүчлөрөгчийн дутагдал болон төмрийн дутагдалгүй оксидатив стрессгүй эрүүл байна гэж үзнэ гэдэг. Тэгэхээр одоо биднийсийн нөгөө эсийн одоо амьсгал муудсан төмрийн дутагдалт орсон үгүй ч үүсэх бас нэг үзүүлэлт нь өөрөө бэлгийн даавар үйлдвэрлэх чадвар маань болж байна. А тэгвэл нөгөө бэлгийн даавар үйлдвэрлэх чадрыг үүсгэхийн тулд буцаад нөгөө цус багалтыг биднээс одоо хүчлөрөгчийн дутагдлаа үүсгэх хэрэгтэй гэдэг. За тэгэхээр энэ бэлгийн даавар ерөөхдөө үйлдвэрлэх процесс товчхондоо иймэрхүү байгаа даа. А тэгээд энэ даавар үүсэх процесс төр одоо хамгийн их одоо гол нөлөө үзүүлдэг зүйл маань бол төмөр болон одоо хүчлөрөгч хоёр үү. Тэгэхээр ерөөхдөө бол одоо товчлон одоо товчлох дүгнэлтээр бол тэгээ энэ нөргүдэлд орсон хүчлөрөгчийн дутагдалд орсон амрын битэрсэн одоо эрүүл гарт гардгүй иймэрхүү хүмүүс төр одоо строн даврын нэлгэжлт буурдаг байх нэ. За тэгэхэд өнөөдрийн лекцийг сонссон та бүхэндээ баярлалаа.